Нэг амьсгаагаар. За тэгээ манайхаа нэмэх 18 шүү. Цуснууж болон нүцгэн шалдан хэсгүүд ихтэй тул жирэмсэн бага насны хүүхдүүд болон эвгүй хэсгүүдийг үзэж чаддгүй хүмүүс алгасаарай. За юу яцхан guys, энэ бол part 4. Хараад ийдсэн ханаа төрсөн. Сайхан гоншиндаа одоо. Part 4-өөр хоёр түүхийг сонгож ярихаар болсон. Би өөрийнхөө үзэл бодлыг тулахгүй яг байгаагаар нь яриад. Харин танд ямар санагдсныг доор комент хэсэгт үлдээгээрэй. Надад бас ямар санагдснаа би бас үлдээч. За ингээд ангиуд руугаа орцгоё. Дулаа яваарэ тэгээд сэжгийн ханаад байна шүү. Let's go. Good hunting. Энэ хүүхэн чин улсын мөхлийн жилүүдэд өрнөн. Алдартай сүнс агнагч эцэгтэй залуу хүү Лянгийн тухай өгүүлнэ. Сар тунгалаг зөөлөн салхи хүлээсэн нэгэн шөнө Лян болон түүний эцэг үнэгэн сүнсийг барихаар хөслөгдөн. Тэд харанхуйд нүгдэн сүнсийг эрхийг хүлээнэ. Дээд давхрын өрөөнөөс шөнө бүр үнэгэн сүнсэнд бүрэн татагдсан нэгэн эрийн яолох, түүнтэй хамт байхыг хүссэн шаналх дуу сонсогдож байв. Лян чи эцгийнхээ заврыг чандлан даган үнэгэн сүнсийг номхруулах, шидэд сахиус агуулсан шаазан савыг чанга атган суун. Гэтэл яг тэр үед генет сарны гэрлийг хар үл халахалж үнэгэн сүнс эцэст нь гайхамшигтай үзэсгэлэнт эмхтэй дүрээрээ гарч ирнэ. Лян түүний гоо зүсгэлэнт төр зур татагдан алмаарна. Үнэгэн сүнс өнөөх хэртэ уулзгаар шатаар өгсөн дээш хөдөлмөгц Лянгийн эцэг хурц эртээс илэмтэй араас нь гитэж довтлохоор оролдоно. Аюулыг мэдэрсэн үнэгэн сүнс түүнийг даруй тойрч болтон. Эцэг нь дахин давталсан ч үнэгэн сүнс илүү хүчрхэг байж түүнийг өшгөлөө унгааж сэлмэн ойролцох модон гацсанд зоогдон гацсан. Энэ үед нь хор хөнөөл учруулахыг хүсээгүй үнэгэн сүнс буцахаар шийдэн холдохыг завднаа. Гэвч Лянгийн эцэг боломжийг алдахыг хүссэнгүй. Тэрээр Лянг дуудан зандуу үгийн шээсийг үнэгэн сүнс рүү цацаа гэж тушаав. Өнөөх шаазан сав нь зандуу үгийн шээс байж л дээ. Учир нь энэхүү шээс нь үнэгэн сүнсийг шатаадаг аж. Гэвч Лян түүний гоо зүгсэнд автсан хэвээр тэнэгэлзэж яг л хүссэн мэт инээмсэглэн хөдөлгөөнгөө зогсно. Үнэгэн сүнс буцахаар харанхуй руу алгуулах гэж байхад эцэг нь харин гинт ухс хийж өнөөх шаазан савыг аван өмхий шээсийг түн рүү цацдаг. Энэ үед нь үнэгэн сүнс аимшигтай чарлан ойрлж хагас үнэгэн төрхөө ил гаргана. Эцэг нь энэ мөчийг ашиглан Лянг дагуулan давшиж нэг үсрэлтээр түүний гарыг тас завчна. Үнэгэн сүнс харин дээврийн дам нуруунд дээр үсрэн гарч уулын бэлдэх сүмрүүгээ оргон зайлна. Цусны мөрийг даган эцэг үү хоёр түүний оршин суух агуйд хурж ирнэ. Эцэг нь Лянд арын хаалгыг харуулдгаар гэж тохиод өөрөө урдаас нь бүсэлгээр тойрно. Тэр үед Лян нэгэн чулуун хаалганы завсраас зөөлөн өрөвдөлтөй ойлгохтой сонсно. Сонирхолтой ойртоход жижигхэн цагаан үнэг гинэд ухсхийн гарч ирнэ. Тэр бол үнэгэн сүнсний охин. Залуу үнэгэн сүнс байв. Залуу үнэгэн сүнс Лянтай ууртайгаар тулж ирээд өөрийг нь мөн хизээч хүмүүст хор хүргэж байгаагүй үзэсгэлэн тхийг нь яагаад тэд харгас хэрцгийгээр агнадаг вэ хэмээн зэмлэн асууна. Лян эцэгтэйгээ хамт чөтгөрүүдийг дарж намхруулах үүрэг хүлээсэн бөгөөд түүний их нь нэгэн эрхэм ноёнтныг элбэцсэн гэж тайлбарлана. Харин залуу үнэгэн сүнс түүний өмхий худал үгийг үлтоон их нь тэр ноёнтонтой жинхэнэ хайр сэтгэлтэй байсан. Ямар ч гэмт хэрэг үлдээгвэ гэж хэлнэ. Харин Лян үнэгэн сүнснүүд хүний амин хүчийг нь сордог гэж зүтгэн. Тэдний маргаан тасралтгүй үргэлжилж байтал туйлдаж шархацсан их үнэгэн сүнс гарч ирээд охиноо хүмүүстэй бүү яар гэж анхааруулна. Гэтэл яг тэр мөчид Лянгийн эцэг генет харанхуйгаас гарч ирэн их үнэгэн сүнсний толгойг завчин таслана. Айсандаа чичирсэн залуу үнэгэн сүнс чулуун ангал руу шурган орж нуугдана. Цус нүжиндээ хутгалсан эцэг нь өөр үнэгэн сүнс байна уу хэмээн асууна. Лян үннээ хэлсэнгүй. Залуу үнэгэн сүнсний оршин байгааг нууж орхит. Ингэснээр тэдний хоорондох гүн гүнзгий нууц нөхөрлөл эхэлдэг. Өрн солигдож 5 жилийн дараа Лянгийн эцэг нас орж дэлхийн ертөнц бүхэлдээ асар их өөрчлөгдөнө. Тосгонд төмөр зам тавигдсан тул Лян дэлхийгээр аялан үзэж явахаар шийднэ. Явахынхаа өмнө тэр залуу үнэгэн сүнстэй сүүлчийн удаа уулзаж ихээхэн хоол авчирч өгнө. Харин залуу үнэгэн сүнс дахин үнэг болж хувирах чадвараа алдснаа. Технологийн хөгжлөөс болж эд шид аажмаар хүчгүйтсэн байх гэж бодож байгаагаа хэлнэ. Эцэст нь тэр Лян тосгоны зах хүртэл үдэж өгч тэд дургүйхан салах ёсоо хийнэ. Ингээд удаан ээлсний эцэст Лян Хонконг төрж төмөр замын ажилчин болно. Авиас хичээл зүтгэлийнхээ ачаар тэр шилдэг механикч болж дарга нартаа ч өндрөөр үнэлүүлдэг. Нэг өдөр ажилласаа тараад явж байтал Лян залуу үнэгэн сүнсийг гадаадын хүмүүс дээрлэхэж байгааг олж хараад түүнийг авардаг.
Залуу өнгөн сүнс одоо дахин хувирах чадваргүй болж амьд үлдэхийн тулд өөрийгөө корцсон буюу манайхаар бол нэг биеэ үнэлэгч маягаар амьдрдаг болсноо л янд ярьж өгдөг. Тэд хамтдаа ийм их технологийн хөгжилгүй тал хүндэд чөлөөтэй гүйж тоглодог байсан хуучин сайхан өдрүүдэд дурсна. Өрн солигдож тэд дахин салсны дараа Лян судалгаанд эргэн орж янз бүрийн бүтээл туршсаар байв. Оюун ухаан ур чадвараараа тэр бүр амьд мэт хөдөлдөг механик туулаа хүртэл бүтээж чаддаг. Түүнд технологи гэдэг өөрөө нэгэн төрлийн ид шид мэт өөрийн гэсэн өвдөлттэй зүйл шиг л санагддаг байв. Хэд хоногийн дараа залуу өнгөн сүнс гинэд хил чимээгөө зочлон Лян дээр ирнэ. Түүний царай үй гашууд дарагдсан байлаа. Тэр Лянаас тусламж гуйхаар ирсэн нь энэ байжээ. Түүний энэ амьсгалал алга болсныг харсан Лян ямар нэгэн аимшигтай зүйл болсон байх вэ гэж бодно. Залуу өнгөн сүнс айжуухан хувцас өгтөл механик 2 хөл гарч ирэхэд Лян алмаардаг. Залуу өнгөн сүнс хэлэхдээ нэгэн эрх мэдэлтэй захирагч түүнд маш сайхан ханддаг байсан бөгөөд нэгэн өдөр уух юмд нь мансууруулах бодис хийж ухаангүй болгосны дараа түүнийг хагалгааны ширээн дээр ууж махан биеийг нь аимшигтайгаар тайран авч оронд нь механик бие сулгасан гэв. Энэ бүхнийг тэр эрх мэдэлтэн зөвхөн өөрийн бузар хүсэл тачаалыг хангахын тулд хийж л дээ. Гэвч ийм аимшигт өөрчлөлтийн дараач тэрээр өдөр бүр доромжлол тамлалыг амссаар л байж нэгэн өдөр тэр үүнийг твчиж чадхаа болж өнөөх эрх мэдэлтнийг тасчин хятаж амийг нь хороосноо хэлдэг. Ингэснээр олон жилийн турш дотор нь нуугдаж байсан араатан чанар нь дахин сэрнэ. Тэрээр урдын адил ан хийхийг их нутгийг нь бузарлаж буй харийн төрөмгөлөгчдийг агнахыг хүсдэг. Түүний гуйлтад сэтгэл нь хөдөлсөн Лян зөвшөөрч өнгөн сүнсний төлөө шин төрлийн шид бүтээхээр шийднэ. Тэрээр өдөр шөнөгүй хөдөлмөрлөж хувирч чаддаг механик биеийг бүтээнэ. Өнгөн сүнс нэг аяга нүүрсний нунтаг хэрэглэсний дараа түүний бие тэр дараа итвчиж хувирч эхэлдэг. Хувирсны дараа тэр анхны төрхтөө эргэн орсон ч энэ удаад бие нь бүхэлдээ машинаар хийгдсэн байлаа. Өнгөн сүнсний олон жил хүлээсэн тэр мөч нь ирж галзуу мэт архирч тагт руу үсрэн гардаг. Тэрээр салхинд гоо үзэсгэлэн цүүлээ намируулан сон. Тэрээр Лянтай салах ёсоо хийж энэ бузар хотын харанхуй сүнс болж хот даяар гин буруутай хүмүүсийг агнахаар морддог. Тэрээр өнгөрсөндөө муу зүйл хийсэн бүхнийг устгаж хотыг цэвэрлэн мууг шийтгэж сайныг тэтгэнэ гэж андгаалдаг. Өнгөн сүнсний холдоо одохыг харсан Лян түүнд андан амжилт хүсснээр энэ түүх маань төгсдөг. Fish Night хар халуун цөл дунд машинтай хоёр худалдагч хурдтай явж буугаар энэ үйл явдал эхэлдэг. Мошгирсан зам тэнгэрийн хаяа руу төгсгөлгүй сунаж хөгшин худалдагч залуу шавтайгаа хамт ажлын аялалд явж байгаа бөгөөд тэд халуунаас болж товч явдаг замыг сонгосон нь энэ байлаа. Машины хөдөлгүүр хэд халж эвдэрч тэд зогсч тээврийн хэрэгслээ шалгахад хүргэв. Хөгшин худалдагч духныхаа хөлсийг арчаад залууд машин өнгөрөхийг хүлээх хэрэгтэй боллоо гэж хэлсэн боловч энэ алслагдсан газар ямар өмнөх машин байх вэ? Хөгшин залуу хоёр өдөржингөө халуун нарны гэрэлд хүлээж байсан ч хажуугаар нь ямар ч тээврийн хэрэгсэл өнгөрсөнгүй. Тэгээд тэр хоёр маргалдаж эхлэв. Хөгшин залууг усны савыг цаг тухайд нь шалгаагүйд буруутгаж тэднийг хүнд байдал оруулсан гэж хэлв. Харин залуу хөгшин тандаж бараг хүн явдаггүй энэ замаар явах шийдвэр нь тэнэг хэрэг байсан гэж хэлв. Тэдний маргаан тасралтгүй үргэлжилж мэдээж тэд шийдвэр төрж чадахгүй. Хөгшин худалдагч харин чимээг өхөн газар цуугаад алсыг ширтэв. Харин залуу өөр бухимдалтай автаж ууж байсан лонхны шилээ холоо шиддэг. Нар буун буусаар тэнгэрийн хаяанд шингэх хүртэл тэд машиныхаа эргэн тойрноор эргэлцэцгэн. Ингээд тэнгэр үдшийн туяагаар будагдав. Хэсэг хугацаанд чимээгүй байсан хоёр хүн эвлэрхээр шийдвэ. Хөгшин худалдагч залуу руу төхөж очиод ажиж явсан борлуулах зүйлээ эргэцүүлэн бодохоос өөр хийх зүйлгүй байв. Тэдний ирээдүй яг л тэдний өмнө жаргаж буй нартай адил харагдана. Ажлын ертөнцид шинээр орсон залуу ирээдүйн талаар бүрэн ойлголтгүй байсан ч өөдрөг үзэлтэй хэвээр л харин гэгээ тасарч шөнө болоход эргэн тойрондох цөл нууцлаг өөрчлөлтөд орсон мэт санагдаж эхлэв. Цэнхэр гэрлийн урсгал элсэн дээр долгио мэт долгиолж үзэгдлийн дагуу л хөдөлж байв. Хөгшин худалдагч харин сая жилийн өмнө энэ газар далаа байсан байж магадгүй гэж эргцүүлв. Харин цаг хугацаа л энэ бүх зүйлийг өөрчилсөн байх таа гэд тэд хоёул машиндаа унтжээ.
Гэнэт тод гэрэл машинд тусч хөгшин худалдагчийг нойр носон сэрэв. Тэрээр гадагшаа харахад дэлхий яг л өөрчлөгдсөн мэт санагдаж тэд яг л өөр машинд ирсэн юм шиг л байв. Тэрээр залууг хурдан сэрэж тэд хамтдаа гайхалтай үзэгдлийг ширтэв. Авраг том медуза зөөлөн цэнхэр туяа цацруулж тэмтрүүлээрээ дэгжин найгаж өнгөлөг трилобитууд загсны сүргээр нисч эртний далай махчин амтан тэнгэрийг зүсэж тоо томшгүй олон төрлийн үл мэддэг загас чөлөөтэй сэлж байв. Тэд үүнийг харан тэс чадалгүй машинаас бууж харин өнөөх тоглоомтой загас залуугийн биеийг нэвтлэн гарна. Энэ нь яг л түүнийг зугаа цэнгэлд нэгдэхийг өрсөн мэтэл санагдав. Энэхүү эртний далай нь яг л яруу найр гэмээр. Залуу нүдэнтэй читгэлгүй анхааруулгыг үл тоомсорлож өөрийгөө хянаж чадалгүй хувцаа тайлж загас нууцтай нэгддэг. Тэрээр нэгдэн тэдэнтэй тоглож байх үед гэнэт хөгшин худалдагч харанхуйд ногдож буй акулыг олж харав. Махчин загас залууг санаатаагаар ширтэж байдаг. Хөгшин худалдагч залууг буцаж ир гэж хэмээн сандран хашгирав. Гэвч залуу үзэсгэлэнтэй газар маш их автсан тул өөрийгөө гаргах нь байтугай хөгшин ирийг сонссонгүй. Хөгшин ирийн анхааруулгыг сонсоогүй тул акул ойртож тэр даруй амаа том нээж залууг бүхэлдэн зууж залгидаг. Яг тэр мөчид бүх үзэсгэлэнтэй хуурмаг зүйлс алга болж хүйтэн сарны гэрэлд цусны манан тод харагдаж энэхүү түүх маань дуусдаг. Манайха ер нь нэг иймэрхүү. Тэгээд лайк сабатараад сувгаал дэмжиж байвал ер нь гэлзуулна шүү дээ. Дараагийн цувралуудаар уулзлаа. Түр бай бай.